подкастын шинэ цуврал дугаар эхэлж байна. За энэ дугаар маань би ганцаараа хөтлөхгүй. Хөтлөгч нар ч биш л дээ. Зүгээр хоёулаа байхын надаас гадна нэг залуу байна. Тэгээ бид хоёр янз бүрийн сэдвээр цаг үеийн сэдвч байж болно. Тэгтээ аль болох арга бэлэгтэй шинжлэх ухаан, ёс заншил одоо тал талын те монголчууд юу гэдэг бол барууныхан юу гэдэг ч гэдэг юм те ингээд өрөнд оромж гэдэг юм те аль болох тэнцвэртэй те олон талыг харьцуулсан маягаар сэдвүүдээ хайх гэж хичээж байгаа учраас аргатай бэлэг гэж нэрлэдэг юм уу гэж бодлоо. Тэгээд хамтран хөтлөх залууга танилцуулъя. За сайн байцгаана уу? Оюун цогтой Мөнхбат архитектор мэргэжилтэй одоо барилгын зурагчлалын компани үүсгэн байгуулад бусдад адил хөдөлмөрлөд явж байгаа залуу байна. Маа подкаст юу ингээд далд ертөнцтэй холбоотой. Тэгээд тэр талын мэдээлэл ороод явсан. Одоо болохоор ингээд аль аль талынхын мэдээлэл тэнцвэртэй хүргэх үүднээс чиний хувьд ер нь тийм далд ертөнц байдгийг итгэдэггүй энэ талын мэдлэг мэдээлэл байна уу? Тэгээд би бол энэ далд ертөнц сүнсч гэдэг юм уу, далд хумсар, онгод бөөш, хүтээнч гэдэг юм уу, өвгдээц гэл те энэ олон ойлголтуудыг бол үгүйсэхдэггүй. Гэхдээ бас 100% ингэж хүлээж авч энэ бол туйлын үнэн гэж бас итгэдэггүй. Гэхдээ одоо би өөрт тохиолдсон юмнуудаас ингэж зүүн бэлгийн мэдрэмж бол байсан. Үгүйсэхгүй. Манай удамдч тийм хүмүүс байсан. Одоо яг үннийг хэлэхэд бол ингэж бага наснаасаа олон бөөнөр дээр, ламнар дээр очиж ингэж үзүүлж харуулж бусдын л адил гэж явж исэн. Үзүүлж харуулаа явахад бол нөгөө нэг бөөнөрнж, ламнарнж яг л хэлдэг. Шүтэн байна те, буулах хэрэгтэй ч гэдэг юм уу те. Хуйгтай хуйггүй гэл. Зарим нь болохоор бүр чойжин гэдэг ч юм уу те. Одоо нөгөө нэг наа чин бүр хуйлагааны хойд дүр мөрч гэх тохиолдол бүр байсан. Тэгээ тухайн үед бол одоо юу гэдгийг их амар хүлээж аваад манай ээж аваа тэрийг юм чухалчлал за энэ хүүхдийнхаа одоо шүтэн мүтэн юу гэдгийг те тэрийг дууд нь оруулна ч гэдэг юм уу, шав оруулна гэж. Би яг өөртөө бол нүдэнд харагдажсэн, мэдэрчсэн зүйлс байгаа. Одоо зарим тохиолдолд болох гэж байгаа зүйлийг харах, тэ чихэнд шивнэх, мэдрэгжсэн зүйлүүд одоо хүүхэд наснд бол зөндөө байсан. Тийм болохоор бас үүсгдэггүй. Гэхдээ бол би энэ болгоныг чиний төвшөнд ингээ уншиж судалсан. Яг бөө бол ийм байдаг ч юм уу. Тэр талаас нь бол уншиж судлаагүй. Би илүү одоо шинжлэх ухаан, юмны учир шалтгааныг илүү логикоор олох гэж хичээдэг. Би бол илүү арга талаас нь логик дээр суурилсан талаас нь л одоо учир шалтгааныг тайлах гэж хичээдэг гэх юм уу. Архитектор мэргэжлийг хизээнээс яаж мэдэж сонгов? Яг үнэндээ бол архитектор гэж мэргэжлийн тухай бол мэдээгүй. Тэгэхээр энэ дээр л нөгөө нэг одоо ухамсар те онгод шүтэн байдаг те чамаа чиглүүлдэг гэсэн зүйлийг үүсгэж болохгүй гэдэг нь би одоо яг жишээн дээр тайлбарлах гэдэг юм л да. Жишээ нь 4-р ангийн хүүхэд энэ мэргэжлийн чинь үндсэн нэр бол архитектурын салбар гэж байгаа шүү дээ. 94-5 онд 4-р ангийн хүүхэд мэдэх боломжгүй байхгүй. Тэгэхээр би энийг бол янз бүрийн юмнаас дуулаагүй. Зүгээр цаанаасаа л одоо надад ирсэн мэдээлэл гэж үздэг. Бүр тэр үедээ л би архитектур болно гэдэг ангийнхаа 2 хүүхдийг нөгөө хоёр нь ч гэсэн юугаач мэдэхгүй 3 хүүхдийн яг уранзлоо. Тэр үедээ бол архитектор гэж мэдэхгүй шүү дээ. Архитектурч гэдэг юмаас. Зарим зүйлсийг бол би тэгж мэддэг. Яаж мэдээд байгаа нь тодорхойгүйгээр би мэдэж байдаг гэх юм уу? Өөр ямар тохиолдол байх вэ? Өөрөө мэдэж судлаагүй хэрнээ мэдээд идэг тэр тохиолдлууд нь. Одоо тэгээд хичээлүүд дээр гарч ирж шүү дээ. Одоо түүхийн хичээл, газар зүйч гэдэг юм уу те. Одоо жишээ нь түүхийн номон дээр баг зэргийн багталсан түүх гэх юм уу? Тийм байдаг. Тэнгүүт одоо миний мэдэрч байгаагаар болохоор илүү юм одоо агуу юм түүх байх хэвээр тий. Тэгэхэд би мэдчихэдэг ч байдаг юм уу тий. Тийм тохиолдол байна. Тэгээд архитектор мэргэжлийг сонгоод яг сурсан чинь чиний төсөөснөөс хэр өөр исэн бэ? Сурах нэг өөр тэгээ бас төгсөөд ажиллах бас шал өөр байгаа гэдэг шүү дээ. Би мэргэжилтэй хичээлийнхаа анхны өдрөөс л туртай байсан. Одоо 17-8 жил өнгөрчихөж байна. Одоо ч туртай хэврэл. Зүгээр яг анх төсөөлсөн гэдгээс бол бидний нөгөө суралцж явах үед ч юм болохоор багш нар ингэж зааж байгаа байхгүй. Одоо өөд болцсондоо бурхан болцсон. Багш нар одоо оргил гээд Эрдэнэт гээд архитектурын түүхийн багш байна. Эдгээр одоо хүмүүс маань болохоор бидэрт тэгжэл заажсан. Та нар бол одоо нийгмийн хамгийн урд явдаг хүмүүс те. Одоо нэгсэндээ мөс санзлагч те, цас санзлагч, зам гаргадаг, жим гаргадаг, соёлыг тодорхойлдог те, философиг тодорхойлдог те, нийгмийг одоо манлайлагч тийм хүмүүс байдаг гэж биднэрт бол одоо тэг заасан. Тэр нь бол надад одоо миний сэтгэлд одоо яг тодлол үлдсэн байна л да. Тэр үг одоо урлаг, шинжлэх ухаан, хүний зан анашин, аж ахуй, амьдралын одоо яг ингэж бүх зүйлийг хослуулж ингэж бүтээдэг салбар ихгүй юу?
одоо зөвхөн энэ барилгатай холбоотой бас ойлголт биш л дээ. Одоо та нар ирээс сонсч ирсэн бол эдийн засгийн архитектур те санхүүгийн архитектур гэж байгаа. Системийн архитектур гэж бас байгаа шүү дээ. Энэ бүх салбарт энэ архитектур гэдэг энэ ойлголт бол маш чухал ойлголт. Яг архитектурын талаар гэх юм бол угаасаа мэрэгчлэнүүдийнхэн талаар хоёулаа дараа дараагийн дугаарт ер нь те хоёр архитектор байгаа чинь яригдал явах. Тэгэхээр шууд өнөөдрийн ярих сэдвүүрээ орчие. Ер нь подкастын дугаар болгон дээр нэг хамаагүй юм сэдв ярихгүй битээр бол нэг 2-3 сэдвэл ярина. Яриаг явна гэж тохирсон юм байна. Тэгэхээр өнөөдрийн гол сэдв болохоор одоо Мөнхбатын өөрийн хувийн одоо хобби гэх юм уу те сонирхож судалдаг одоо хүний нүүрний байр байдлаар тоо хүний онцлог зан авир зэргийг ингэж тодорхойлдог. Тэр одоо ямар шинжлэх ухаан гэдэг юм лээ. За тийм тэр зүйлийг өнөөдөр ярих юм ярьж сонирхуулах юм байна. За энэ шинжлэх ухааныг бол физиогном гэж нэрлэдэг. За тэгээд энийг бол би бол хүүхэд байхдаа уншижсэн номнуудаасаа ингээд бас танилцуулаад явах гэж байгаа байхгүй юу? Яг энэ нүрээр шинжих энэ шинжлэх ухааны гол төлөөлөгч нь бол одоо Ноберт Класс гэж хүн байхгүй юу? Тэгээд анхны reading interface одоо нүрээр царайгаар унших гэдэг энэ ном бол ерөөхдөө бүх одоо нүрээр царай сонирхдаг хүмүүсийн гарын авлага болдог одоо яг л нэг символ гэж үүдэгт бэлэг тэмдэг болсон анхны ном байхгүй юу? Гэхдээ энэс ч гоё номнууд байгаа л да. Зүгээр өнөөдрийн сэдвээр нөө хамгийн одоо ялангуяа нөө дорны хүмүүст дорн буюу одоо Аз хүмүүсттэй бас илүү тохирдог тохиолдол ихтэй. Тийм учраас энэ номын тухай тэгээд language of the face буюу одоо нүүрний хэлтэй. Энэ нь болохоор бас Frank Gonzalez Crusoe гэдэг бас юм аа. Юу нь бол Crusoe гэдэг баг Netflix дээр кино миноч байгаа дөө. Mirror гэдэг бас нүүр царайтай холбоотой нөө алуурчныг царайныхын төрхөөр шинжиж олдог. Бас тийм гэхдээ нөө докюментари кино л тоо. Тэгэхээр нэг иймэрхүү хоёр номноос л өнөөдөр товчхон ингээд үндсэн тодорхойлолтуудыг сонирхуулаад ингээд ярьчих гэж бодоод байна. За тэгээд ойлгомжтой үүднээс ерөнхийдөө яг ингээд нэг эд эрхтнүүдээр нь ерөнхий хэв шинжээр нь яг тодорхойлоод сонсож байгаа хүмүүстээ илүү ойлгомжтой байдлаар тайлбарлаад. За тэгэхээр жишээ нь одоо дугуйн нүртэй хүмүүс ихэвчлэн одоо гаднаас нь харахад бол ийм дугуйн нүртэй хүмүүс гин цайлган тэгээд ийм даруухан байдаг. Яг ингэж даруухан харагдаж байгаа нь даруухан гэсэн шууд утга биш. Тэр хүмүүс нь яг цаанаа болохоор илүү ийм сэтгэл хөдлөлттэй цаанаа өөр бодол агуулж идэг ч гэх юм уу те. Ийм дэврүүн бодолтой хэрнээ хүмүүст гаднаас нь ингээ харахад даруухан мэт ийм сэтгэл төрүүлж идэг ийм царайтай байдаг. Тэгэнгүүт ромп хэлбэрийн хүмүүс нь болохоор илүү одоо ийм ирч хүчтэй амьдралд одоо ийм дундаршгүй ирч хүч байдаг штэ одоо ингээд хэдэж ямар нэг юм шантардаггүй ундаггүй бүх зүйлийг даваж гарах юм сэтгэлийн тэнхээтэй ийм хүмүүс байдаг. Тэгэхээр надад одоо яг монголчууд чинь нэг ийм шанаа өргөнтэй байдаг шүү дээ. За дүрлжин дүрстэй одоо илүү ойролцоо төрхтэй царайтай хүмүүс бол хөвчлэн одоо ийм өдөрдөгч шин чанартай альва зүйлд ингэж дарангуулах магадлал өндөртэй альва зүйлд ийм хатуу хандлагатай хүн уучлах чаддаггүй. Тэгээд зарим нь яг хуу хитрхийн нөгөө нэг юм альва нэг зүйл тууширдаг. Тэрнээсээ ч одоо тухайн хүмүүс одоо энэ дөрвөлжин нүрийн хэлбэртэй хүмүүс юм шинжлэх ухаанч тий илүү юм ус төрийн өдөрдөгч хэв шинж чанартай тийм албан тушаалууд дээр ажиллаж байгаа харагддаг. Зүрхэн хэлбэртэй гэдэг бүр нэг бид нэр тэгдэгч нэг энэ ста галзуу гэж хэлдэг шиг яг тийм сэтгэл хөөрөлттэй романтик драман туртай одоо юм сэтгэл нэг хөөрсөн шигэ бас юм амархан ундаг. Тийм сэтгэл хөдлөлийн юм туйлт юм аршинтай хүмүүс байдаг. Тэгээд гонцгой буюу одоо юм шүүр хэлбэрийн нүр царайд төрхтэй хүмүүс бол хөвчлэн одоо өөртөө ихтэй хүмүүс тийм таатай дулаан мэдрэмж төрүүлж чад. Одоо кино жүжигчин дуучин тий ийм урлагийн мэдрэмжтэй өөртөө ихтэй өөрийгөө ингээ хайрлаж чаддаг. Одоо нүрийн хэлбэрээр бол ерөнхийдөө ийм маш амархан энгийн хэдний юм тодорхойлтууд байна. За тэгээд одоо тэгвэл одоо илүү нүүрний нөгөө нэг бусад эд эрхтнэр хэрхэн хүнийг тодорхойлдог тухай би бас хэлж өгье. За өргөн тухын болохоор ухаалаг бодлоготой алсыг хардаг гэсэн ийм хэв шинжүүдийг агуулдаг. Нарийнхан тух нь болохоор практик үйлдэлд маш сайн алсыг харах чадвартай томоохон стратегч байдаг. За өндөр тух бол одоо мэдлэг босрлыг илэрхийлдэг. Эрдэм мэдлэгт маш гавшгаач юмыг сурахтаа маш амархан тогтоох ой тогтоолч чадвар сайтай ийм хүмүүс байдаг. За намхан тух нь
төргөн шийдвэр гаргадаг. Одоо юм яруу, төргөн аштай, ууртай, маш хурдан бодохгүйгээр үйлдэл гаргадаг. Ийм хэв шинжтэй хүмүүс байдаг. За тэгэхээр дараагийнх нь болохоор хөмсг. За тэгэхээр хөмсгөр бол өтгөн өмсгтэй хүн болох мэдээж ирч хүчтэй, зоригтой, удирдах чадвартай, баг зэрэг ууртай, догшин байх боломжтой. Эрэгтэй хүн ялангуяа юм өтгөн өмсгтэй байх юм бол нөгөө үр тогтоох чадвартай. Тэр нь маш өндөр байна гэж үздэг. Дараагийнх болохоор нарийнхан цэвэрхэн өмсг. Энэ болохоор ерөөсөө гоо зөв. Одоо урлагийн мэдрэмж өндөр те, хөгжмийн сонсгол сайн. Тэгэд маш эмх цэгцтэй, өөртөө итгэлтэй энэ байдлыг илэрхийлдэг. За нөгөө нумархан өмсгтэй одоо нумарсан ийм өмсг байдаг шүү дээ. Уран бүтээлч нар их өвчлэн тийм байдаг. Одоо Пикассо, Да Винчи те. Одоо энэ урлагийн одоо ялангуяа уран баримлч нар бол их өвчлэн ийм нумарсан ийм өмсгтэй байдаг байхгүй. За шулуун өмсг одоо яг шудраг хаач одоо ил шууд хэлий гэсэн үг ил чинь шулуун шудраг зантай. Ямар нэгэн зүйлд шууд бодитойгоор ханддаг. Энэ хүмүүс бол хөвчлэн нөө шүүгч аливаа зүйлийг таслан шийдэхтэй ийм ажил дээр илүү тохиромжтой тийм хүмүүс байдаг. За дараагийнх нь болохоор нүдний тухай хэлж өгье. Том нүд болохоор мэдрэмтгий, сэтгэл санаа амархан хөдөлдөг, уран сэтгэм сайтай. Илүү юм урлагийн талын, урлагийн мэдрэмж өндөр ийм хүмүүс байдаг. За жижиг нүд нь болохоор аливаа зүйлд маш анхаарал төвлөрүүлж чаддаг. Цэвэрч, нямбай, тайм менежмент буюу цагийн менежмент маш сайн. Тэгээд илүү одоо интроверт буюу одоо дотгошоогоо зан характераа ил гаргадаггүй тиймэрхүү төрлийн байдаг. За доос чиглэлнүүд. Энэ нь болохоор ийм зөөлөн одоо хүмүүс байдаг. Илүү ийм ан амтан байгаль дэлхийг хайрладаг те. Ийм өрөвч нинжин сэтгэлтэй. Дээшээ чиглэлнүүд болохоор зоримог, эрч хүчтэй, өөртөө итгэлтэй. За хол зайтай нүд нь болохоор бүтээлч, уян хатан сэтгэлгээтэй. Тэгээд баг зэргийн харамч ийм хүмүүс байдаг. За ойрхон нүдтэй хүмүүс бол аливаа зүйлд хит ийм шүүмжтэй, шүүмжлэгч нар байдаг. Нарийн детальны зүйлст хит ийм анхаарал өгдөг. Хүнтэй харьцаа сууж байхдаа одоо жишээ нь гар хуруунд руу хараад идэх ч юм уу те илүү ийм деталь зүйлд маш их ийм гэрхаа ийм төрлийн хүмүүс байдаг бахнэ. За дараагийнх нь бол хамраар том хамартай хүн. Өөртөө итгэлтэй, удирдах одоо ийм зан чанартай. Гэхдээ авиастай чадвартай гэдгийг илэрхийлж байгаа биш. Зүгээр өөрөө удирдах туртай. Тэрнээс бол яг авиастай удирдахч болдоггүй. За болсон тохиолдолч байгаа. Гэхдээ өөрийнх нь л нөгөө угийн юм төрлөх зан чанар нь ингээд удирдах гэдэг юмыг. Тэрнээс бол нэг юм те сайн удирдахч гэсэн утгатай бас биш шүү те. За жижиг хамар болохоор ийм жоохон ийм залхуу хүмүүс байдаг. Аливаа зүйлийг ингээд хэлбэрчлэх гээд яавал энийг хурдан их вэ те. Бүх ингээд жижиг сажиг зүйлд анхаардаг. Одоо ийм жижигхэн зүйлээс хэмнэлт үүсгэж гээл те. Ер нь бол аригч хямгч ашиг хайхч гэж тодорхойлно. За өргөн хамартай хүмүүс. Одоо өргөн ийм тэлсэн хамар байдаг шүү дээ. Тийм палтай. Ерөнхийдөө ийм амар ууртай хүмүүс байдаг. Бүх зүйлд бухимдаж байдаг те. Багхан жоохон зүйл дээр л дэвэргээл ингээл ууралдаг те. Тэгээ төрөмгийн зан чанартай. Мэдээж давуу тал нь болохоор нэг ирч хүчтэй чинь байнга ууралж байна гэдэг чинь ирч хүчтэй үнэлт гэж юм болгон дээр ууралж байна шүү дээ те. Тэгэхээр энэ маш ирч хүчтэй. Бүх юм дээр өөрийнхөө зан характерыг ингэж тулгаж яадаг те. Энэ зөвөө л гэдэг те. Тийм хүмүүс байдаг. За нарийнхан амар те. Энэ болохоор хит мэдрэмтгий одоо эмо гэж ярьдаг те. Одоо залуучууд ч тэгж яриад байгаа те. Юмд ингээд айгүй мэдрэмтгий гомдомтхой. Яг энэ хүмүүс болохоор илүү юм нямба байдаг. Юм ганцаараа байх хүсдэг. Одоо өөрийн л гэсэн юм комфорт зондоо те. Тэгээ нөгөө тэрнлүүн хүн ингээд халтаж малтвал амархан гомдчихдаг те. Тэгэл өстой нөгөө дуугаа сонсоод цаахан дээр игдэг шиг те. Тийм төрлийн юм мэдрэмтгий маш мэдрэмтгий хүмүүс байдаг. Кино үзэл үйлэн те. Дуу сонсоол үйлэн. Нэг шүлэг уншаал үйлдэг ч юм уу те. За тэгэхээр дараа нь болохоор уруулны тухай. За зузаан уруул бол одоо сэтгэл хөдлөл илүү бусдтай юм нийтэж бүх хүнтэй зохицож чаддаг юм зузаан уруултай хүмүүс бол өөрийгөө маш сайн илэрхийлж чаддаг. Маш гоё юм дулаан мэдрэмжийг төрүүлж өгч чаддаг. За нарийн уруулахаар жоохон хүүтэн сэтгэлтэй, хүүтэн ямар хүүтэн юм бэ гэж байгаа боловч үнэндээ бол цаана дулаахан мэдрэмж байх боломжтой. Ерөөд энэ нарийнх уралтай хүмүүсийг бол нууцлаг гэхэд тодорхойлж барыг болно дөө. За дээд уруулын зузаан бол мэдээж энэ бол ерөөсөө халамжтай хүн гэж тодорхойлж байна. За доод уруулын зузаан бол аливаа бүх зүйлээс нэг таашаал авч чаддаг тий. Кайф авч чаддаг. Тайван байдал бүх зүйлийг мэдэрч чаддаг. Одоо доод уруулын зузаан хүмүүсийн нэг маш том онцлог бол ийм таашаал туртай тий.
гоё хоол идэх те, гоё эмэгтэйтэй ч юм уу, гоё залуутай, гоё хүүхэнтэй ч юм уу, тийм донтогч төрлийн хүмүүс байдаг. Альва зүйлд. Тэрийг нөгөө нэг удирдах чадваргүй гэх юм уу да. Таашаалдал дуртай. Хязгаарлалт тийм. Өөрийгөө контролдох чадвар жоох юм уу юм. Тийм үү гэж тодорхойлж болно. За, эрүү болохоор том дөрвөлжин эрүү. Шийдэмгий, удирдах чадвартай, зоригтой хүнж. Альва зүйлд зорьсонд бол тэрэндээ хүржиж одоо сэтгэл нь хандаг. Жижиг эрүү, дөлгөөхөн, тайван, бусдын үгэнд ийм автомтгай, хэрүүл тэмцэл янз бүрийн боллоо гэхэд аль болох нөгөө ив хичээгээд ингээд зохицуулах гэдэг те. Бүх зүйл юм их тайван байх хэрэгтэй гэж боддог. Тим сэтгэл зүйтэй тим хүмүүс байдаг гэж үздэг бахна. Тэгээ урагш төрсэн ирв. Тэгэхээр энэ болохоор нөө тэмцэх зан чанарыг илэрхийлдэг. Тэгээд өөрийн бодлогыг маш сайн хамгаалдаг. Нэг талдаа эднэр бол эдгээр хүмүүс бол маш их зөрүүд тийм нэг тал руу хит хэвээс зан төлөвтэй ийм хүмүүс байдаг бахна. Хойш татгцсан ирв болохоор даруухан аливаа зүйл тийм шантрамтгай хитрхийн амархан бууж өгдөг те. Тэргийн муутай гэсэн. Тийм, ерөнхийдөө тиймэрхүү л гэж ойлгож байна. Одоо чи тус нь ингээд ирээд нүүрэн дээр хэрэгтэн болгоноор нь те нүүрний хэлбэрээр нь. Тэгэхээр нэг хүнийг тодорхойлох гэвэл зарим нэгэн зөрчилдөж магадгүй мэй те. Дургуун орчийг хийгддэг айтайхан зан чанартай байх гэдэг шүү дээ те. Үеийн зөвлөн тэгэнгүүт хамар нь талбар бол энэ хоёр жоохон зөрчилдөх багталтай юм шүү дээ. Бүх тэр хүний одоо нүүрэн дээр хэрэгтэн хэлбэрийн багцалж ингэж үзэж байгаа тэр хариу гарах нь шүү дээ. Яг зөв. Яг миний хэлэх гээд байгаа юм чи яг л энэ чи гоё гол нь болоод хэлчихлээ. Одоо ингээд дураг нь өртөл бол чи ингээд дулаан мэдрэмж төрүүлдэг бусдад нээлттэй гэсэн үг огт биш. Нөгөө бусад эд хэрэгтнүүдийн чинь хэмжээ, байршил, хэлбэр дүрс бүх энэ зан характеруудыг тодорхойлсны дараа л нөгөө хэв шинжүүд. Одоо чи шууд ингээд дулаан гэд хүнийг тодорхойлдог байс тээ. Манай эн чинь ийм дээ, тэрэндээ сайн да, эндээ урлаг сайн мэддэг дээ. Гэтэ бүжгэлж чаддаггүй ч гэдэг юм уу те. Ууртаа да, гэтэл амархан мартцдаг да гэдэг юм уу. Энэ олон нөгөө хэв шинжүүд чи бүрдэж тухайн үний тодорхойлт гарч ирнэ. Тэрнээс одоо яг л дөрвөлжин л бол ус төрч гэдэг бас болохгүй шүү дээ те. Тэгэхээр их л олон талын юмыг харж энэ бүгдийг одоо бараг чэйжилчээ те. Нилээл юм болох юм шиг энэ хүнийг одоо яг дөвнийг гэх юм бол хоёулаа тэгээд яг одоо бидний улны танил гэдэг те. Тэр хүмүүстээр жишээ аваад яриад үзье. Жишээ нь манай яг мэрэгжлийн залуу одоо улсын хурлын гишүүн боллоо шүү дээ. Анх удаа баг архитектор хүн. Улсын хурлын гишүүн болж байна. Тэгээ Лувсан Жанцоо гэж залуу шүү дээ. За. Тэрэн дээрээс хоёулаа ярьж үзье гэж би зүгээр бодлоо. Мань хүн чинь бол онцгой нэг юм мэнгтэй тий. Тэр чи юу лээ? За би зургийг гаргаад ирээ. Тэр мэнг бас жоохон нөлөөтэй байдгүй. Мэнг нөлөөтэй. Мэнг чинь бол лайф спот буюу одоо амьдралын тэмдэг гэж нэрлэдэг штеп. Зүгээр яг шинжлэх ухаанд бол энэ бол сэвх мэнг энэ толб энэ төр чинь бол нэг арсны өвчг гэж яддаг штеп. Яг ийм нүүрээр таних энэ төр бол энэ би бол илүү тэр талаас нь итгэдэг. За тийм байна. Манай ч бас мэнгтэй юм тий нэрээ. Гэхдээ амар олон мэнгтэй юм биш тий. Тийм тэнгууд нүдний оролцоо энэ ерөнхийн юм тодорхойлт байдаг угаасаа. За нүдний оролцоо мэнг бол ерөнхийдөө нэг эрдэм мэдлэг, их тайван, гэр бүлсэг, бусдын төлөө сэтгэлтэй. Тэгээ шулуун шудраг илэрхийллийг хангадаг байхгүй. Гэхдээ энэ нэг байршлаас хамаардаг. Баруун зүүн. Тод нь бол одоо хоёлаа баруун талынхаа доор юм биш. Нүдтэй оролцоо гэхээс илүү хамартай оролцоо гэж үзэх юм байна л да. Тэгэхээр ийм өөрийн бодолтой үнж, жоохон зөрүүд, аливаа зүйл дээр одоо ийм шулуун шудраг хандлагатай. Энэ жижиг юм байна. Зүүн нүднийхэн доор байна. Яг нөгөө нулимс тусч байгаа юм шиг. Энэ бол нэг өрөв сэтгэлийг илэрхийлдэг л дээ. Ер нь бол илүү нөгөө эрдэм номын л хүн байна л да. За тэгээд яг сөрөг талаас нь гэх юм бол ийм хүмүүс чинь ер нь би нөгөө түрүү хэлсэн шүү дээ. Өөрийнхөө бодолд маш 100% итгэдэг. Одоо юунд итгэхээс хамаарч чинь буруу тал руугаа бас ирэх магадлал өндөртэй. Жохон нөгөө нэг шунлын сэтэлч гэдэг юм уу те. Тийм байх магадлалтай л гэж тодорхойлох. Зөвхөн мэнгээр нь сая ярьч юу? Тий, би зөвхөн мэнгэл тодорхойллоо. За шулуун хөмсөг байна. Шулуун шудраг түрүү хэлсэн те. Мэдээж уруулан нэмгэн байна те. Мэдрэмтгий гэсэн үг те. Өндөр тух байна те. Ухаантай. Тэгэхээр энэ ялчгүй л нөгөө нэг эрдэм ном хөөсөн хүн байна. Яг энэ хүн бол одоо тодорхойлол ингээд аливаа зүйлд мэдрэмжтэй те. Урлагийн ч мэдрэмжтэй. Тэгээд шулуун шудраг баг зэрэг хайр дурлал буюу тэр тал дээр одоо хүүтэн романтик бус хүн байна те. Тэгээд эрдэм номын мөр хөөсөн ийм төрлийн хүн байж магадгүй л гэж тодорхойлогддог. Би яг энэ мэнг дээр болохоор энэ 7 хаврын шинжээ гэдэг нэг ном байдаг хгүй. За. Ингээд наад ном чи яг юуны тухай ном? Энэ болохоор бидний өвөг дээд эртээр үедээ ингээд яг 7 настай хүүхдүүдийг шинждэг байсан байхгүй.
Одоо яг чам шиг те нүүр мөрний хэлбэр дүрс тэгээд мэнгийнх нь байр байдал хүүхдийн зан төлөв те юунд ямар хандлагатай байна гэдгээр нь тодорхойлоод мэрэгжлийн бүр 7 наснаас нь эхлээд одоо мэрэгшүүлдэг. Одоо салбарт нь мэрэгшүүлээ явцдаг ийм бэйс юм байна. Тэг энэ дээр ийм мэнгээр шинжих гэдэг хэсэг байгаа байхгүй юу? Нүднийх нь нэрийн тойрон нэлээд байна гэсэн шүү дээ. Тэгсэн чинь энд ингэж байгаа. Нүдний тойроглон байх мэнгтэй өвс нь үзэж харж буй орон зайгаар сэвтэх магадлал өндөр гэж байна. Үүнд сайхныг бодож төвлөрч бясалгаж дотоод мэлмигээрээ гэрэлд тэмүүлж бясалгалын орон зайгаар уг сэвийг гаргах учиртай гэж байна. Заавч гэсэн аль эрхтэнд ойрхон мэнг вэ? Тэр эрхтэндээ жоохон холбоотой байгаад ах шиг байна. За үнэрлэхүй эрхтэн буюу хамар дээрээ болон ойр орчимд мэнгтэй өвс гэдэг чинь нааш тийм байна. Яг хамрын ажиллаж шүү дээ. Үрс нь өр зөөлөн нинжин сэтгэлтэй байдаг гэж байна. Эрчмийн хувьд ус мэт аливаад дасан зохицох чадамж өндөртэй. Гэвч гэж байна. Гэвч сэтгэлийн галыг бөхөөж амин хувиа хичээх замд бидрвэл уугуул мөн чанар ус мэт зөөлөн унган зан төрх нь алдагдж ус бохирдохтой адил өмхий самхаа хүмүүн болж гээгдэх тал бий гэж байгаа юм. Тэгэхээр одоо уг нь одоо төрөлхийн бол те зөөлөн нинжин сэтгэлтэй хүүхэд төрдөг байх нь. Тэгээд яах нь сэтгэлийн галыг бөхөн гэдэг нь одоо сэтгэлийн шархал гэсэн үг шүү дээ. Одоо манайхан траума гэдэг гэж яриад байдаг те. Ямар нэгэн байдлаар энийг бөхөөчих юм бол одоо уугуул мөн чанараа алдаад шал эсэргээрээ хүн болж болох магадaltaй гэж байгаа юм. Тэгэхээр энэ эмэгтэй хүүхдүүд бол яах нь амьдралын нөгөө туршид өөрчлөгдсөн ч байх магадaltaй. Тэгэхээр манай лувсан чамцал эвдрэг байхаа гэж нэдэ да. Тийм эвдрэг би бол эвдрэггүй гэж бодож байна. Тэгэл айтайхан юм ярьж мариад тах шиг. Зөв юм яриад байдаг тийм. Тэгээд энэ дээр ингэсэн маа. Хэрвээ тэгээд уг мөн чанараа алдаа тийм үр зөөлөн нинжин хүн байха болчих юм бол мэнг нь алга болох юм уу гэж асуусан байна л да. Сонирхолтой тийм. Тэгсэн чинь энэ мэнлэг онгод хариулж байгаа. Мэнг нь байх газраа л байна. Ганц мэнг тавигдах бошход унана гэсэн үг шүү дээ. Хүн чанартай байгаараа үр зөөлөн байгаараа өрөөлийг тэтгэхэрэг гэдэг тамга тэмдэг юм аа гэж байна. Миний судалж яснаар бол мэнгийг бас тавьдаг. Шинжлэх ухаанд ч гэсэн одоо жишээ нь Мерлин Монрогийн мэнг энэ төр чинь бол өөрөө тавьдаг штэ. 17 дугаар зуунаас 19 дугаар зууны хооронд одоо нөө эмэгтэйчүүдийн нэг Монголд чинь тэр чинь цэрмаа мэнг гэдэг байна. Хэрвээ эмэгтэй хүн угийн тэр мэнгэхгүй ч гэсэн тэнцэн мэнг тавьдаг байвал илүү л үрзүүлэн болж магадгүй юм тийм. Тэгэхээр чинь тэр чинь бас нөө түрүүний Мерлин Монрод эдэр чинь одоо хүүхнүүд жишээ нь тэгж нөгөө нэг дур булаан байдлаа хэсэх гэж тэгж тэмдэг тавьж байгаатай жижиглэх тийм бас нөлөөлөл байдаг л шинжлэх ухааны талаас ч гэсэн тийм байж болохоор л юм. За өөр одоо яг яригдаад байгаа эд модонд орж байгаа улс төрийнхнаас хоёулаа харж үзье л да. Улс төр энэ төр ихэрч бас сонирхолтой биш үү хүмүүст ч илүү сонирхолтой байх юм уу? Зүгээр шүү дээ. Ерөнхийдөө манай сонсогчид бол дандаа нэг 30-40 насныхан байгаа хэрэг. Улс төрийг одоо сонирхох ёстой. Тэгээ сонирхож байгаа насныхан болохоор тийм нэр энийг дэлгэнтүүлээ хэлчихэд нэг тэр нэг балаа үгийг бас болчмоор байгаа байхгүй юу? Нөгөө төрийн төлөө огт нь боож өгөх те. Энэ өвчин бол ерөнхийдөө нөгөө өөрт хамааралгүй зүйлст оролцохгүй байх тухайл утгыг хэлж байгаа болохоос биш. Ингээ шууд утгаараа те. Ард иргэд нь төрийн үйл ажиллагаанд оролцохгүй байх ёстой гэдэг ийм шууд утгаар нь авч хэрэглээд бие биендээ ингээ харьцаад байх те. Энэ буруу шүү. Бид нэр оролцохгүй бол одоо тэгээд Непалийн жишээ өргөжлөн шүү дээ. Араас орно шүү дээ. Тийм, ерөөсөө ингээл юу л одоо ирж шүү дээ. Гэхдээ энэ дэр хоёлаа нэг амар ус төрчээд байх хэрэггүй баг. За тэгээд хиний тухайг нэ. Би болохоор одоо жишээ нь амар баясгалан гэдэг одоо улсын хурлын дарга шүү дээ. Амар баясгалан гэж Би болохоор хүнийг ингэж дүгнэхтэй. Тэгээд тухайн хүний ярьж байгаа яриа хийж байгаа үйлдэл тэг хийж бүтээсэн зүйлээр нь би бол дүгнэж байгаа юм. Одоо ямар нэгэн зүн бэлэг байхгүй. Тэгээд хүний энэ нүүр мөрнээр судалж мэдэхгүй штэ. Тэгээ миний хувьд болохоор тэр амар баясгалан би одоо бас л 80 оны залуу гэж ойлгоод байна шүү дээ. Энэ оюун дээр нэр. Тэгээ залуу хүмүүс болохоор илүү одоо шинжилэл хийгээ те энэ нэлээ олон жил болсон юм хөгшин намд те илүү тийм эерэг тийш нь хандуулах юм уу те тийм хүлээлт бол байсан. Ярьж байгаа юмнууд амар гоё байдаг. Яг ингээд үйлдэл дээрээ гэдгсэн чинь бараг жоох эсэргээрээ ч юм шиг. Сүүлийн үед надад бол тэгж санагдаад байгаа юм.
Тэгвэл ихэнд бол амар таалагдчихсан, би амар дэмжижсэн байх нь шүү дээ. Сүүлийн үе рүү бол ингэж эргэцсэн. Тэгэхээр би харьцаж үзсэн ч биш ямар хүнийг би бол үнэндээ сайн мэдэхгүй. Одоо тэгээ сүүлд бүр хийж байгаа гаргаж байгаа тэр үйлдэлээс нь харахад үнэхээр л гинт хэрэгтэй юм шиг надад санагдаад явчихж байгаа байхгүй юу? За би энэ зургийг гаргаад ирлээ. Мэдээж нөгөө түрүүний нөгөө том хамрал байна. Өдөрдох туртай тий. Гэхдээ энэ нөгөө сайн өдөрдөгч гэсэн үг биш. Өөрийнхоороо байлгах тий. Нөгөө түрмгийн зан чанар байгаа. Өргөн тух энэ хүмд бол уул нь бол байна. Нөгөө мэдлэг боловсрал тий. Нүд бол ойрхон байна. Одоо юм дулаан сэтгэлтэй хүн биш. Энэ бол жоохон хүүтэн хөндийдүү. Хөмсгний байршлаас харахад бол өөртөө ихтгэлгүй, бусдын үгэнд автомтгай, бусдын үгээр одоо явах магадaltaй. Нүрийн ерөнхий хэлбэр бол одоо энэ зурган дээрээс бол юм дөрвөлжиндүү хэлбэр болоо нэг өдөрдөгч гэдэг шин чанараас одоо улс төрийн тэр хэв шинж нь бол байна. Уруулны хэлбэрийг харахад бол энэ нөгөө нарийнхаа урал байна л да. Дээдлэн доотлонч нарийнхаа одоо нэг альва зүйлийг нөгөө хэлбэрчлээд юмнаас л юм ашиг унгахчих гээд байдаг. Тий. Аливаа зүйлийг ашигтай болгочих гээд байдаг. Энд чинь гэхдээ бас тэр нэг талаас муу зан чанар биш шүү. Биш л дээ тий. Гэхдээ энэ гитрүүл энэ бол бас аюултай шүү дээ тий. За яг би яг өнөөдрийн дугаараар ярихгүй ч гэсэн дараагийн дугаар дээр болохоор би нөгөө нэг илүү биеийн нөгөө миник буюу эргономик биеийн хөдөлгөөн ярианы хэм маяг тий нүүр хөмсгөний хөдөлгөөнөөр бас яадаг хөхгүй тодорхойлдог хөхгүй. Тарай одоо ийм тодорхойлол ингээ харахад бол баг зэрэг ийм худалч хэв шин чанар харагдаж байна. Тэгээд жоохон туушимтгай чихний хэлбэрээс харахад бол жоохон нэг өшөө авахч гэх юм уу одоо. Өш сандаг. Тэг өш сандаг одоо хил хамтай гэх юм уу одоо. Тийм хэв шинжтэй. За амар эсхэл бол хараанда зуудаг. За тиймэрхүү. Тиймэрхүү. Тийм л одоо шинж тэмдэг бол ажиглагдаж байна. Би бол ерөнхийдөө энэ улсын хурлын дарга гэдгээс нэг юм мэдж болохоос нэг энэ хүнийг анзаарахгүй. Яг ерөнхий энэ улс оронд юу болж байгаа гэдгээс сонирхдаг болохоос биш. Аливаа нэг субъектив юмнаас бас жоохон зайлсхийхийг би бас боддог байхгүй. Уул нь бол ингээд объектив харах хэрэгтэй байхгүй. Илүү томоор ингээд байгаа нөхцөл байдал яагаад ийм болов гэдгээс биш. Хинээс болов гэж чинь субъектив ойлголт байхгүй. Зүг. За тэгвэл энэ амар баясгалан нүүрсний хулгайтай холбоотой байгаа. Өмнө нь хууль зүйн сайд гэсэн их хоёр гэж юм байна шүү дээ. За. Одоо шинээр Дамдан шатар ерөнхий сайд хууль зүйн сайд байсан тийм. Дахиад томлцсон гэж ярьж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр их хоёрын хувьд яаж тодорхойлогдохоор юм шиг вэ? Миний хувьд бол их хоёр гэдэг хүнийг их шудраг, дажгүй хүн гэж би бол хардаг. Тийм үү. За тэгэхээр хоёлаа нөгөө хамгийн түрүүнд харагдж байгаа мингнээс л эхлэе. Яг л нөгөө хамрны хажууд минг байна. Түрүүний. Тийм, яг л минг байна. Тийм үү. Бүр яг баг. Тийм, бүр яг хамрны хажууд. За одоо энэ бол ингээд нөгөө нэг яг түрүүний хийсэн өрөвчтэй, зөөлөн сэтгэлтэй гэдэг нь байна. Дээшээ номорсон өмсөг. Нэг талын өмсөг нь шулуун байна. Нэг талын өмсөг нь дээшээ байна. Ийм юу хэв шинж нь болохоор одоо шууд хоёр хөмсгөн шулуун бол энэ ерөөсөө шудрах хүн заяа. Нэг хөмсөг нь шулуун, нэг хөмсөг нь дээшээ юм уу доошоо байрлах тохиолдолд аливаа зүйл дээр юун дээр шудрах байх вэ гэдгийг сонгодог. Тийм төрөл. Намхан дох. Логик сэтгэлгээ маш өндөр. Одоо өөрөөр хэлбэл жоохон залтай гэж хэлж болно. Арга чаргатай. Аливаа зүйлээс амархан гарах чадвартай. Стратегч байх нь шүү дээ. За хамар бол тийм том биш вэ. Өөртөө ихтэй. Гэхдээ юм одоо сэтгэл хөдлөлөө ингээл амар илэрхийлээл те тэгдэг төрлийн хүн биш. За урал бол түрүүний амар баясгалантай бол ойролцоо байна. Нөө мэдрэмтгий. Эрүү бол илүү ийм дөрвөлжин тал руу байна. Цэгц, эмх цэгц. Тэгэхээр энэ бол яг зөвл салбартай байгаа хүн байна. Шулуун шудрах төрлөмж байна. За өөрөөр тодорхойлохоор юм гэвэл за нүд бол яг ерөнхий байршилтай, тогтун, өөртөө ихтэй мэдж байгаа зүйл дээрээ зөрөгтэй дуурдаг. Тэгээд шот зан чанар бас байх магадaltaй. Одоо IQ өндөрлөх гэсэн үг шүү дээ, тий? Альва зүйл дээр. Зүгээр ганц жоохон юм нь сөрөг талаас нь гэх юм бол олон дүртэй байж магадгүй. Тэгэхээр илүү юм дотгошоо хүн болохоор гаргаж байгаа орчин болгон дээрээ нэг юм дүр гаргаж ирэх магадaltaй. Ер нь бол дорны юм нүүрний хэлбэр буюу энэ идэрхтэр тодорхойлдог нь чихээр амир хүнийг тодорхойлдог байхгүй. Энэ бол одоо хаад жавц үүсч хөхгүй дээ гэдэг шиг тийм буян
Буянтай чих гэж юу? Тийм. Одоо хаач явсан газардахгүй тий. Танил тал хамт олон хүрээлэлтэй л байна. Ер нь. Тийм байна. Зөв. Тийм. Тэгвэл хин одоогийн ерөнхий сайд байгаа хүн Зандан Шатар хэр хүн бэ? Би бол яг бол өндөө ямар ч юу мэдрэмж алга одоо сайн ч гэх. Гэхдээ тэгээ өнөөдрийн дугаас багаха улс төрчин ярьж болох юм уу? Ер нь бол бид нэр улс төрчөө сайн мэдэж тэ хүний таньж сонгох гэж бидний амьдрал дэвшлэх гэдэг нь шүү дээ. Хүний ингээд мэдээж уулзах чадахгүй тэ ярилцах чадахгүй, харьцах чадахгүй ихэнх сонголт хийж шүү дээ. Тэгэхээр хүнд хэрэгтэй илүү дээ. За, Зандан Шатар чинь бол их царай нь хувьссан өөрчлөгдсөн хүн байна. Тэгэхдээ би ингээ Google дээр ясан чинь амар сахал хөмсгтэй болцсон юм уу? Хөмсг суулгах болсон юм болов? За, ерөөхдөө за би харж байгаа зургийг л яачихгүй дөө. Би эндээс нь шууд хэлчихдэг. Энэ л мөн байж магадгүй. Дүр эсгэгч, сул дорой, өөртөө итгэлгүй, хүний үгийг дагагч. Заримдаа одоо өөрийнхөө бодолд чиглэлцдэг. Улс төрийн дөрвөлжин царай бол байна. Уг нь бол байна. Эрүүний хэлбэрч бас байна. Доод дуруулан баг зэрэг зузаан байна. Тэгэхээр нөө түрүү хэлсэн шүү дээ. Жон таашаал илүү авах гэдэг. Тэгээ жоо шууд донтогчтэй. Шунал одоо жишээ нь эрх мэдэл дуртай бол тэрэндээ таашаал авч донтох магадaltaй л гэсэн үг шүү дээ. Юмнаас нөгөө таашаад яадаг. Тэгээ муу адил нэг хөмсг нь шулуун, нэг хөмсг нь нумарсан. За тэгээд ерөөхдөө чихнээс харахад бол яг л дундаж тий. Хаа очиж одоо ийм чихтэй хүмүүс бол гэр бүлс гэдэг. Зөөл сэтгэлтэй. Ямар ч гэсэн бол тийм нэг юу лидер биш, урд байдаг бол хүн биш. Уг нь бол одоо ерөнхий сайд шүү дээ. Ерөнхий сайд шиг бол лидер биш царайны төрхтэй юм гэж хэлээд байна шүү дээ. Нүгэр уншихаар. Тийм. Магадгүй юм нэг чи энийг хийх ёстой ч гэдэг юм те. Тэгж л яасан ба. За тийм л байна да. Зөв. Тэгвэл юу айл да? Ерөнхийлөгч төс. Би тэр юу гайхаад байдیں۔ Экс ерөнхийлөгч Батулга байна шүү дээ. Жинко юу? Тийм. Гэхдээ тэр хүнийг ингээд муугаар ч юм уу ерөөсөө хилүүлдэг бүр ямар ч хэрэг халдаадгүй нийгмийн нэг хэсэг бүлэг хүмүүс байгаад байдаг хгүй. Ямар ч юу ч хийсэн. Яг эмэгтэй голдуу, үеийнхэн голдуу те нэг тэр насны юм эмэгтэйчүүд бүр төөч хэрэг халдаадгүй харагдаад байдаг хгүй юу? Тэг би гайхаад энэ хүний царай төрөх те үеийнхаа тэр эмэгтэйчүүдийг татах тийм увдастай царай байна уу гэж бодох шиг те. Тэр нэг эсвэл нэг юм далтын юм ашиглаад одоо хүнийг татах тийм юм хийцэн хүн юм уу гэж бодох шиг. Би бол харьцаж үзээгүй шүү дээ хүнтэй тий. Ойрхонч байж үзээгүй. Нөгөө нэг хамар бол байна. Сайн удирдахч гэдэг хамар биш. Зүгээр удирдах дуртай юм төрөмгийн хамар бол байна. Хөмсгний байрал бол гурвалжин ойлгомжтой. Энэ бол ширүүн, хүүтэн, нүд ойрхон стратегичтэй. Альва зүйлд шийдсэн бол хийдэг төрлийн. Уруул маш нэмгэн, шуналтай, таашаал авдаг. Альва зүйл донтдог тий. Тийм уруул нь хоёлаа нэмгэн. Тийм ер нь ашиг хонжоо хайгчл гэсэн үг шүү дээ. За тухвал өргөн гэж бол хэлэхгүй, намхан гэж бол хэлэхгүй, өндөр гэж бас хэлэхээр юм байна. Тэгэхээр энэ бол ерөөхдөө нөгөө завсрын шинж буюу яг үннийг хэлэхэд ийм царай бол нэг юм өөртөө нэг дүр бүтээдэг. Одоо сайн эрийн дүр ч юм уу те. Эсвэл сайн жүжигчин, сайн дуучин, сайн илтгэгч ч юм уу те. Эсвэл ийм баатарлаг нэг дүрийг ингэ сонгож авдаг. Тэр дүрээ тултал нь одоо гаргаж ирэх чадвартай. Яг үндсэн зан чанар нь бол тэр биш. Цаана өөр хүн байх хэрэгтэй. Тэгээд хүнд итгэдэггүй. Өөрийнхөө бодлоор л бүхнийг хийдэг. Тэгээд чих бол нэг бүх учраас үнэхээр нэг тодорхойлох боломж. Зүгээр чихний омгийг харахад бол ялчгүй нэг буянтай чих бол байна. Юу ч хийгээд олон дэмжээд ийн гэдэг бол бас юм байж болох юм. Чихний омгноос байж болох юм. Ганц омогч биш яхаа. Наач нэг төрч чинь ингээд олонний нүдэн дээр байдаг хүмүүс шүү дээ. Тэдээс нь олонний нөгөө өөртөө татах те өөрийнхөө талд оруулах тийм зан үйлийг ч юм уу янз бүрийн юм бөө зайрам ч юм уу лам зүм бэлгтэй хүмүүсээр би хийлэгдэг байх гэж бодоод байдаг байхгүй юу? Ер нь тэгж сурагдуулаад байдаг шүү дээ.
өөр өөрсдийн очдог, тийм үздэг, хардаг, дэмждэг багш маш гэл янз бүрийн хүмүүс байдаг гэж яриад байдаг шүү дээ. Тийм. Ер нь бол яг ботлогын царинаас бас нэг юм харагдаж байгаа нэг одоо сүсгтэй гэх юм уу? Итгэж үнэмшдэг. Тэр зүйл нь байдаг. Тэр зүйл нь өөрийг хамгаалдаг. Тэр зүйл нь өөрт нь хэрэгтэй. Итгэл үнэмшил өндөртэй гэсэн. Маш өндөртэй. Тийм. Хүнд итгэхгүй хэрнээ тийм итгэл үнэмшил өндөртэй тийм. Тийм. Зүг. Би зүгээр яагаад ингэж бодож дүгнэлт хийсэн бэ гэхээр Батболгатай холбоотой одоо 2000-ад оны үед нэлээд удаан хугацаар үргэлжчихсэн гэд Марлаа гэд нэг хүүхэн бид юм ээ. Тэгээд удган гэж байгаа өөрийгөө тэгээд шолом гэж тодорхойлдог. Өвөө нь Орсын ирлиз гэдэг нэг жоохон ирлиздүүд ногоон дүнүүдтэй тийм хүүхэн. За байж та тийм юм хамаагүй тэгээ ярьж болохоор юм. Гэхдээ энэ чинь нийтэд байгаа зүгээр ил тод мэдээлэл шүү дээ. Тийм үү. Тий. Амита билүү. Тэр нөгөө юм шулмын одоо удганы нэр нь зүүнгийн тулаан жил ямшсан зургатаар нэг хэсэг хүмүүс амар таньдаг болж байгаа байхгүй юу. Тэгээ яг нийтэд байгаагаар бол тэр хүүхэн хоёр хүнийг ерөнхийлөгч болгосон гэж байгаа байхгүй юу. Ойртсноо ерөнхийлөгч болгодог, тэтгэдэг ч гэдэг бүр тийм гарчигтай нийтлэлж байгаа. Элбэг доржийн юун дээр сонгуул дээр ажиллаж исэн. Тэгээд 10 он хавцаа юм уу Батболга ерөнхийлөгч болох үед нь бас юун дээр нь ажиллаж исэн. Хоёулын ерөнхийлөгч болсон хүн гэж байгаа байхгүй юу. Тэг өөргөө шулан гэдэг. Тэгээд би тэр хүн дээр очиж үзүүлж исэн заяа. Тийм үү. Тийм. Тэгэхэд би яцсах вэ? Би ч одоо тухайн үед найз залуугаа л үзүүлж байгаа юм. Одоо бит хоёр хэр таарч тохирох нь уу, барих нь уу гэж тийм л агуулгаар асуусан. Тэгээд тэгсэн чинь нэг тийм айхтар мэлэг баа. Гэхдээ надад тийм санал тавьсан. Би энэ залууг чамаас салахааргүй болгоод өгөх боломжтой шүү. Тийм агуулгын юм хэлсэн байхгүй юу? Тэгээд би өөрөө хүний тэр хайр сэтгэл ялангуяа тий сэтгэл зүй хүчээр ингэж барина гэдэг бол байж болохгүй зүйл гэж би бол хувьдаа боддог. Энэ бол нэг төрлийн хараал хийж байгаадаа ижлэхэн гэж би бол ойлгодог байхгүй юу? Тэгж яг хэлээд тэрийг би сонсоод тэгэл өнгөрсөн. Тийм тэгээд би бодохдоо энэ магадгүй энэ хүн ингэж хэлж байгаа юм чинь Батболгыг олон хүн таалагдахаар тийм зан үйлмэл хийдэг ч юм илүү. Магадгүй хүчтэй хүмүүстэй. Одоо эмэгтэйчүүдэд эмэгтэй сонгогчдод таалагдахаар ч юм уу. Ерөн хүмүүс нэг таалагдах үз тийм байхаар зан үйл хийж өгдөг ч байж магадгүй байхгүй юу? Локко бохгүй тий. Тэгж бодогдсон. Тэгээд юу вэ? Одоо сүүлийн хүнээ яриа тэгээд юу дуусгая. За сүүлийн хүн. Одоогийн ерөнхийлөгчийг ярьчих хоёлаа. Нэг үснэ үү? Тийм. Тэгээд дуусгая. Би бол бодохтой байж тээ ерөнхийлөгч хүрэлцэвт би бол дүр хэсэгсэн юм шиг те одоо хүмүүс ингээл дуурайгаал одоо Путиник ч юм уу дуурайгаал байж идэх те нэг жоохон миний хувийн бодол шүү сая тэнэгдүү ч юм шиг заяа. Тэгээ би энэ хүнд бол саналаа өгөөгүй гэхдээ хүнийг юу хийснээр нь дүгнэх нь илүү тэр хүнийг зөв дүгнэхэд хүргэдэг гэж би бол бодод байгаа. Тэгэхээр хийж байгаа зүйлийг харахаар өмнөх ерөнхийлөгчүүдэд хийгээгүй зүйлийг энэ хүн хийгээд байгаа байхгүй. Яг ерөнхийлөгч хүний хийх ёстой зүйлүүдийг энэ хүн хийгээд байна. Өмнөх ерөнхийлөгчдөг бол би бол нэг иймэрхүү зүйлээр нь санаад байгаа. Тэ элбэг доржиг одоо цаазын ялыг байхгүй болгосон санаад байна те. Батболгыг тэр төмөр замыг гацаасан гэдгээр нь санаад байна. Очир отгоод тэр дээлээ ингээд нэг те газрын тусаар яадаг шүү дээ. Тэгээ нөгөө их хоёргоог болохоор шууд чоронд хорж исэн те. Өргөж авч авчиж шорт хийсэн шүү дээ. Тэгээ иймэрхүү юмар би санаад байгаа. Хүрэл сүхийг бол би зөндөө юмар бол мэдээд байгаа байхгүй юу. Тэгээ хүнсний хувьсгал гэж энэ хүнсний аюулгүй байдал гэж энэ цагаан алт гэдэг энэ малын гаралтай түүхий эдийг те боловсруулахад дэмжлэг үзүүлсэн гэж яаж юм те. Тэр бом мод үндэсний хөдөлгөөн гэж юм. Гих мэтчлэн яг л ерөнхийлөгч хүн хийх ёстой тэр зүйлүүдийг хийгээд байгаа байхгүй юу. Тэгээ магадгүй энэ хүн энэ одоо тэнгэр үзэлтэй бөө мөргөл за энэ ерөнхийн үзлүүдээ шүү дээ энэ 5 тусгаар тогтнол гэдэг яригддаг тэр зүйлийг одоо шахалтан доор ч юм уу эсвэл ухаарснараа ч юм уу нас намбан болоод ойлгоснороо ч юм уу мэдхгүй хийгээд байгаа юм шиг надад зүгээр тийм мэдрэмж төрөөд байгаа байхгүй юу. Ялангуяа тэр биднэрт хамгийн одоо дутагдж байгаа ахуйн тусгаар тогтнол гэдэг ерөө эдийн засгийн тусгаар байдал тий одоо ковид үед яаж тий нусаа хацартаа наалаа яг тэрийг ингээд
засгаад хичээгээд байгаа ч юм шиг мэдгүй. Надад бол нэг тийм мэдрэмж төрөөд байгаа бас боломжийн юм хийгээд юм даа гэж харагдаад байгаа байхгүй. Надад бол нөгөө кофе анантай уулзсан л гэж санагдаж байна. За хоёлоо кофе анантай уулзсан шүү санахамжтай. За би зургийг гаргаад ирсэн харж байна. За яг л нөгөө хэв шинжүүд нь бол байна дөө. Нөгөө том хамар бол байна. Өдөртөх дуртай. За ойрхон нүд байна. За хөмсөг бол маш тодорхой байна. Шулуунч биш, номорсон ч биш. Тэгээ баг хөмсөггүй гэж хэлж баг болохоор байгаа хгүй. Энэ болохоор юу гэлтдэг юм? Дүргүй. Өөрийн гэсэн үндсэн зан характергүй гэдэг тийм тодорхойлолт. Юу н хөмсөг ийм шингэн баг байхгүй төрөл. Яа гэсэн үг юм? Дүр хэсэг гэж. Одоо яг нөгөө түрүүний жишээнүүд чи яг л нотлоод байна л да. Нэг бол Путинийг дөөраагаал те. Нэг бол хүн загнаал те. Нэг бол амар ухаантай юм хийх гээд байгаа юм шиг те. Гэт янз бүр болоод байна шүү дээ. Яг юм докторгүй. За энэ бол хөрс өх юмаа гэж хэлчихээр л кофе анантай уулзсан ч гэдэг ч юм уу те. Хүү ямар тэнийг юм бэ гэхээр тэр бомбод тэр яач гэдэг юм уу те. Нэг юм докторгүй. Ийм хэв шинжийг бол өргөн тухай байна. Уг нь бол ухааны гэдэг шиг яг тэр тух нь бол байна. Энийг нь бол үүсгэж болохгүй. Хүүтэн мэдрэмжгүй шуналтай буюу аливаа зүйлээс нөгөө аргачлалыг олж хардаг тэр нөгөө нэг уруул бол бас байна. Ирүү бол тийм тод биш байна. Одоо ийм ирүүтэй нэг бол жоохон цалтай дөө гэж одоо муу санаатай гэх юм одоо бид нэр одоо энгийнээр хэлвэл доктор тамиртай гэж юу? Тийм жоохон муу санаатай. Тэр нь гэхдээ мэдэгдэд идэг. Одоо тийм амар одоо бүрийн тэрийга ингээл бүр бодоол ингээл хэрэгжүүлж чаддаг хүмүүс байдаг бол энэ үнийх болохоор жоохон юм өөрөө санаалаад байгаа юм шиг боловч хүмүүс тэрийг мэдээд идэг гэх юм уу? Тэнэгдүүл гэсэн үг юм да одоо тийм хэв шинж бол байна. Хэвээ сайхан буйны чих бол байна. Хэвээ гудамжиндаа гарсан ч хоолтой гэдэг шиг сайхан хүрээл юу бол байна. Нэгд би яг царайныхаа хэлбэрээс харахад бол ер нь бол шудраг дүр хэсэг гэж. Нүдний харц хүн хөрхөө би нэлээд олон хэв шинжийг харж байгаа хацарны байдал ирүүний хэлбэрээс нь би нэлээд олон юмд энэ болгоныг тайлбарлана гэвэл бас би одоо бүтэн ном энэ дээр бол одоо сонсож байгаа хүмүүст чинь залхуутай шүү дээ тий. Одоо жишээ нь уруулыг харахад ямар ч халамжгүй хүн байгаа байхгүй юу? Гэр бүлдээ халамжгүй, романтик зан чанаргүй хүн байгаа байхгүй юу? Гэхдээ бусдад болохоор ийм амарлаг сайн нөхөр гэж. Тийм, сайн нөхөр халамжтай ба тэгж харуулахаар хүсэлтэйч байдаг юм уу те. Тэгэхээр яг уруулын хэлбэр ингээд дээд доод нь хоёулаа юм нарийнхан бүр ялангуяа дээдлийнх нь бүр баг байхгүй шахын нарийнхан байгаа байхгүй юу? Энэ бол бүр ялангуяа хайр сэтгэлийн тал дээр бол хүйтэн сэтгэлийг илэрхийлдэг байхгүй юу? Ийм хүн бол яаж халуун дулаан байх вэ? Миний одоо харж исэн жишээнүүд дээр ч тэр уншиж исэн юмуд дээр ч тэр тийм боломж байхгүй юм шиг харагдаж байгаа. Гэтэ бол ч өнөө эцсийн нөгөө түрүүн хэлдэг шүү дээ. Туйлыг гэж байхгүй. Одоо ийм хүн ч гэсэн халуун байх боломж байгаа л. Тэр нөгөө альва зүйл дээр нөгөө туушрахгүйгээр одоо ингээд ерөөдөө ойлоо царайныхаа дуусчлаа шүү дээ. Би энэ хаагаад тохиолт нь хэлгээд одоо энэ хэв шинжүүд чинь ийм байлаа гэд тэр хүн яг л ийм байх ёстой гэд ингээд туушраад иж бас болохгүй. Одоо чинь Голбертийн номны төгсгөлт гэсэн байдаг байхгүй. Хүний эд эрхтнэр тодорхойлох энэ аргачлал нь тухайн хүнийг тодтохгүй. Эцсийн ингээд үр дүн болохгүй. Чи ерөнхий төсөөлөл нь тодорхойлолт хийж байгаа гэдэг юм байгаа шүү. Тэ. Энийг л сайн ойлгохоор. Тэгээд ч түрүүний тэр 7 хаврын шинжэн дээр гардагчлан хүн төрснөөсөө хойш тэ амьдралын ямар ч хүнтэй яаж харьцаад ямар ч зам мөр туулсан байж болж тэрнээсээ шалтгаалаад хүн эрс өөрчлөгдөж болдог байгаа хөх тийм. Тэгэхээр хоёрын саяны одоо жишээ нь хүрэл сүхийг тодорхойлсон энэ зүйл маань магадгүй тэр хүн нас явсаар нь байгаад нэг юм дээр очисон байж болно. Тийм өөрчлөгдсөн байж болох байхгүй юу? Тийм. Сайн байжгаад муу ч болсон байж болно, муу байжгаад сайн руу ч явсан байж болно. Тийм. Тогтсон ч байж болно. Тийм. Эсвэл анханасаа ч магадгүй сайн байсан ч байж болно. Анханасаа бас муу ч байсан байж болно шүү дээ. Тэгэхээр өөрчлөгдөж альва зан чанар өөрчлөгдөж болно. Амьдралын юу ч туулж байгаа гэдгээс хамаарч тий. Би болохоор одоо өөрөө захирал хүнийхээ хувьд болохоор хүмүүстэй их уулздаг байхгүй. Одоо ингэ захиалагч нартай өдөрлөөтэй л уулзж байгаа. Дунд цотны менежерүүдтэй их уулздаг тий. Би ингэ ялгааг олж хардаг байхгүй. Одоо яг миний нөгөө нэг энэ яагаад судалдаг шалтгаан бас тэрэн дээр гарч ирдэг. Би нөгөө хүнээ бас ерөнхий нөгөө нэг одоо өөрийнхөө мэдж байгаа хэв шинжээр ингэ харцдаг. Гэтэл бас зөрдөг тохиолдол байдаг байхгүй.
За үнэхээр энэ бол хүүтэн те гэсэн хүн нөгөө нэг халуун сэтгэлтэй гэж дүгнэгжсэн хүнээс хүртэл илүү юм надад сэтгэл гаргаж ингэж туслах те найдах, итгэж найдах тийм ч тохиолдлууд бас байдаг л баг. Тийм би төгсгөлд нь одоо энэ бас номноос энэ болохоор Монголын нууц товчоон дээрх төсвүүдийг онгодууд дэлгэрүүлж тайлбарласан ном байдаг хгүй. За. Энэ дээр болохоор одоо хамбалгааны яриа ингэж байгаа. Удирдагч бол мэрэгшил биш төлөвшил юм аа гэж байна. Гэрээ засах ухааны түлхүүр нь өөрийгөө зассан бол нотл гэж байна. Өөрийгөө засныг яаж мэдэх вэ гэхээр батлах 3 баримт гэж байгаа байхгүй. Хүмүүст хэлээд өгчээ. Нэгдүгээрт нь биеэрээ нотл гэж байгаа. Тэр нь бие нь өөгүй байх ёстой. Тэмдэг нь бие тэгш хүмүүний үйлдэл тэгш учраа бучин шүрмэс тэгшэрсэн байх ёстой гэж байгаа. Амьсгал тэгшрэх учраа бие ирүүлждэг. Фитнест яваал гэдэг юм те. Тасгал хөдөлгөөн хийл гэдэг юм те. Энгийнээр хараа гэж байна. Хоёрдугаар нь болохоор сэтгэлээрээ гэж байна. Сэтгэл нь уужин байх. Ухаанд хэлсэн учраа багахан бэрхшээлийг давах хүч болоод ухааныг олсон байна. Иймээс ч бухимдах учиргүй тул уужин байна. Хүмүүн гарцаа олохгүй үед л бухимддаг. Сайн бодох хэрэгтэй те. Тайвширч бясалгаж бодно гэж шүү дээ те. Ухаанд хэлсэн учраас ямар ч бэрхшээлийг давах чадвартай болдог учраас угаасаа л уужин болчдөг гэж байна. Тэгэхээр ухаанаа хэлээл гэсэн үг юм байна. Би эрэгтэй эмэгтэй хүмүүсээс өөр ойлгодог шүү дээ. Би бол илүү нөгөө нэг юмыг олон талаас нь харах те. Би ч н одоо ингээд жигдрээд ирлээ шүү дээ. Ирүүлж идэрлээ. Тэгэхээр чи илүү нөгөө нэг өвдөлтгүйгээр те. Янз бүрийн юмд залхууралгүйгээр илүү нөгөө асуудал байгаа бол асуудлыг давж гарах аргыг олон талаас нь те харах тэр үзгийг хэлж байгаа гэж бодож байна. Тийм 3 дахь нь болохоор бодлороо гэж байна. Бодол нь зэгцэрсэн байх ёстой. Бодол зэгцэрчих юм бол үйлдэл бас зэгцэрдэг гэж байна. Үйлдэл зэгцэрвэл эд агуурч даган зэгцэрдэг. Энэ их цэгц донд хохирлыг тооцох өгөөжийг үнэлэх чадамж нэмэгдэнэ. Цэгцгүй зүйлээс хохирлыг тооцох аргагүй байдгаа гэж байна. Одоо хаанаас хаа хүрэх гэж байгаагаа бичиж тэрэндээ хүрэхийн тулд ямар зүйлүүдийг хаана хизээ хийхэд төлөвлөх. Тэд нар зорилт чинь хэмжигдэхүүс явах хэрэгтэй. Тэр чинь нөгөө хугацаагаар хэмжигдэж байгаа байхгүй юу? Одоо ажил бол жишээ нь эхлэх цаг дуусах цагтай байгаа шүү дээ. Чин чанараар тий тоогоор тий гих мэтчлэн одоо өөр хэмжигдэхүүнтэй байгаа. Тэг хэмжигдэхүүс явах хэрэгтэй. Тэгээд хохирлыг тооцоож байх хэрэгтэй. Хин хариуцах нь тодорхой байх хэрэгтэй. Гих мэтчлийн юмыг ингээд зэгцтэй бүх юм тодорхой оновчтой юм зохион байгуулалт төлөвөө гаргал гэж байгаа юм байна. Ерөнхийдөө бол систем маш ойлгомжтой тодорхой байх хэрэгтэй гэдгийг хэлээд байна. Эзэн биетэй цаг хугацаатай зарцуулах бүх зүйлээ тодорхойлцсон маш ойлгомжтой төлөвлөгөө гаргал гэж байгаа. Тэгээд энэ дээр ихс ба төрийн болохгүй байгаа нөхдүүдийг хийж гэдэг нэрлэдэг байгаа. Төрийн хижүүд энэ л ухааныг ашиглаж муу луйвраа муухар өөлөө ардад хэрэглэдэг. Ардыг санг химийг цэгцэггүй болгоод дотор нь нуугдан идэж суудаг. Бум булхаа дотор намайг олохгүй гэж бардамнадаг. Чийж булхаа бийж булхаа гэж тэнгэрдэг. Булхаа өгүүгээр чи үйлдэл хийх аргагүй гэд шахдаг. Бүгдийг ингэж бузарлаж чадсанараа өөрийгөө хамгаалж чаддаг. Нүдний далдуур нүглийг нууж хохирлыг нэмэгдүүлдэг. Хохирлыг дарна гэх нэрээр чамааг мүлждэг ч аахгүй. Танаа туулгаач оргоно гэдэг чиний замбраагүй. Чиний сэрэмжгүйх чамаас айлгүйгээр тэд оршин гэдэг чинь чиний сул доройх. Энэ болцоог өгсөн чи бие засаагүйх гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар өөр өөрсөн дээрээ ажиллаж иж өөр өөрсөнөөсөө бас буруу хайж иж хүнээс одоо өнөөдөр бол бид нар бас нэлээд хүнийг шинжилээ шүү дээ. Тэгэхээр бид нар өөрснөө сайжраад дээрээс нь ухаангүй албатад урагшгүй ноён гэдэг. Урагшгүй ноёнд ухаангүй албат гэдэг үг эсрэг нь хэлмээр л юм байна тийм. Ухаангүй албатаагаа учраас хэлэх гээд байгаа байхгүй тийм. Юмыг хүнийг шүүмжлээд чи болохгүй гэдэг ахш. Тэрийг болохгүй хүнээ сонгосон бид нар байгаа учраас бид нар өөрснөө бас болохгүй байгаагаа давхар анзаараад өөр дөрөө ажиллаад өччих юм бол ирээдүйд аанда манай улс гой болох нэ тий бид нар уусаа нөгөө ухаантай төмний үр сав юм чинь хандив явуулж байгаа бүх хүмүүстэй талархъя. Ямар санагдав анхны дугаар санаа бодлоо хуваалцаарай. Тэгээд ямар сэдвээр бас яриул
ярилцмаар байна тий. Цагийн асуулаач байж болно. Санаа оноо хуваалцараа. Тэг дараагийн дугаар хүртэл түр баяртай.